Нийслэлийн гэр хорооллын айл өрхүүдийн яндангаас гарч байгаа нүүрсний утаа агарын бохирдлын 80% дангаараа бий болгодог. Гэр хорооллолт 220 мянган өрхөө байгаагаас 15 мянган орчим өрхөн цахилгаан халаагуурд бүрэн шилжсэн бол үлдсэн 200 гаруй мянган айл өрхөн нүүрсээ хэрэглэсээр байна гэсэн үг юм. Тэгвэл айл өрхүүд цахилгаан халаагуур авах боломжгүй байдаг уу? Харьцуулт хийж үзье. Нэг машин нүүрс 240-аас 280 мянган төгрөгийн үнэтэй байна. Нүүрсний нэг худалдаачин л ихэд 7 хоногт 3-аас 4 машин нүүрс зарж байгаа юм. Болцоо боломжоор л тэгээ зарим нь ахиухын нүрс авч ин зарим нь яхаа багаараа ингээд твш мвшэр нь ингээд тэгшсэн нүрс тийм юм авч байна. Тэгээ ялгаатай ялгаатай. Одоо ингээд тэгшсэн нэг үнэтэй байхад ийм овуулсан нэг үнэтэй. Тэг ян зүрийн энэ ингээд 240 л тий. 280 300 та байсан шүү дээ. Харин буучаад. 300 байх үед нэг хүмүүс хэрэг авдаг байсан. Гэхдээ авчихсан. Одоо чадвал өдөртөө ч юм нэг өнжөө ч юм нэг уурхад дээр очролн тэгээл тэгээ очр ихтэй бол тэг хонж өнжөө. Одоо хоногт ойролцоогоор хэдэн машин гэсэн үг дундчаар юу? За дундчаар нэг 3-аас дөрөв гэсэн үг. Чадвал дөрөв зарж яах гэсэн үг. За гэхдээ нэг айл өвлийн сарууд дунджаар 3 машин нүрс хэргэлдэг хэрэг 750 мянган төгрөг зарцуулж байна гэсэн үг юм. За гэтэл агаарт хоргүй цахилгаан халаагуур нэг машин нүрстэй адилхан үнэтэй боيو 280 мянган төгрөгийн үнэтэй байна. Энэ нь нэг айлын өвөл нүрсэнд зарцуулдаг мөнгөний 3-ны 1-тэй тэнцэж байгаа юм. За гэхдээ нэг авсан байхад 5-аас 10 жил хэрэглэнэ. За гэтэл борлуулалт нь нүрстэй харьцуулахад бараг байхгүйтэй адилхан юм. 200 мянгаас 590 мянган хооронд байгаа. Тэг. Одоо энийг нэг Монгол гэрт нэг л орно. Тавантай гэрт нэгийг тавхад бүрэн халааж чадах байхгүй юу? Тэг хажууд л та ингээд термостаттай өөрөө асч юмтраад амраад явах боломжтой. Энэ гэрт 200 мянган төгрөнгө үнэтэй. Эннээс арай том байгаа. Тэр нь болохоор 285 мянган төгрөнгө үнэтэй. За энэ харьцуултаас харуул нийслэлийн иргэд өөрсдөө утаанаас салахыг хүсэхгүй байна. Уг нь жил бүр нүүрсэн зарцуулж байгаа мөнгнөөс нэг удаа цахилгаан халаагуур аваад цахилгааны төлбөртөө багахан мөнгө нэмээд байхад утааг бууруулахад иргэд өөрсдөө хувь нэмрээ оруулах боломж харагдаж байгаа юм аа.